Хонгороо чи миний тосыг дуусгасан байж тээ. Бити түрхэд л та. Юу сүртэй юм? Юу гэсэн үг юм? Ямар даварцсан юм бэ чи юм одоо? Юу 130 вэ? Яг лээ тэгдэг үлээ. Оо би чи нэрийг хүндэрсэн шүү дээ. Марал тос маань чинь хэмжээнд томроод 80 мл болсон гэдэг чинь ингээд ингээд а зөв юм байна. Юу вэ? Зөв үү? А зөв юм байна, зөв юм байна. За за за. за. Балерин төрөч юм. Ганцаараа л цайруулах тос түрхэд ах юм. Тэг хүнээс нуугаа тавьчихна. Их муугай. Хамт л гоё ярьстай болох л доо. Тийм үсттэй. Ирчих. Аа, шилээ шилээ шилээ. Энэ одоо юу 0.90 градус хазаацсан юм бэ? Аа? Энэ зүүн авч түргэсэн байх шүү дээ. Хүний хөш хонгороо. Хөөе, анин дүүгийнх нь нөгөө марал тосыг авчлаа дууссан байсан. Хөшээ, өрөөгөө янзлаач ээ. Үнээрээ танд мөнгө байна уу? Миний арай халаасны мөнгө дуусчихжээ. Йоо, би ч юм түрүү 7 хоногт мөнгө өгөө үсттэй. Мөнгө яаж тэ жоохон гамтай байл даа анагийн дүү. Тэр чинь тэгэл ганц хоёр юм аваад дуусчих юм биш. За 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 түрүү ч байгаа тэр би чи аяар өөр авахгүй. Би арай нөгөө автобусанд явъя гэсэн чинь daarаад байна. Таны машиныг чи авч болох юм. А, Тэгээ тэг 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 угаасаа одоо энэ ханаа том ихтэй багт яаж авчихсан суух юм. Аня би гарчаад ирэх үү? Яг чаа. Манай найз харин төрсөдөр болж байгаа юм. Тэг тэг тэгэхгүй юу да миний дүү. Залуу өмнө чи найзынхаа төрсөдөр өдөрт явна штэ. Бай бай. Хайртай шүү. Оо байна уу ээж? Нөгөө нам 50 нам 50 юу аах вэ бит хоёр байж лэн. За энэ хүүхэд чинь бүр хотод ирсэн биш бүр архичин болж ах шиг байна да. Мэдхгүй шаал согтуу би сая хаашаа явлаа гэнэ үнийг тийшээ явлаа мавлаа гэд хилж ирээд юусоо дэлдэхгүй юм те. Алаач энийг. Та яхаараа надаас юм гуйхаараа болвол би юм гуйхаар ерөөсө болдоггүй юм. Болдгүй. Би угаасаа чамаас юм хизээ юм гуйж ирсэн. Хүүшээ гуйж байгаагүй юу надад? Гуйж байгаагүй чамаас. Яа, на ичих нүр байхгүй юу танд? Байхгүй. А миний тосыг хэрглэж гуйж гуйж хэрэглэсээр адуусгаа эцтэй. Тэ чи энэ тосоор чинь түрч байгаагүй заяа. Чи харин битгий миний хувцлаас өмсөд байгаа мэдв. Би өмсөхгүй угаасаа. Би өмсгөө болох чийсэн. Харин та миний битгий тосыг түрхэд байгаарай. Харна чамайг. Хүүшээ. Хонгороо чи хаавар явжаад ирж байгаа юм бэ? Цаг гэд болж байна. Ээж зүгээр хол байгаа гэсэн айтал зүгээр намайг зүгээр илээ бариад арьсан чинь хуулан шүү. Би ч аав ээж хоёр тэлдэг шүү зүгээр. Оо байна ээж. Дүү уцаа авахгүй байна. Аа өрөөндөө хичээлээ хийж байгаа байлгүй дээ. Залуу хүүхэд та юм хаймар цагтд юм бтэ. Тийм сайн өнөөдөр гараагүй штэ чаваас хичээлээ хийгээл байж энд. Өчтөр ёстой намайг харгалж өгсөнд баярлалаа. Дэлгүй яад юм бтэ. Чи бит төрч тороод хоёрхан юм чинь дүүгээ харгалгүй дээ. Тэд чи битгий тавраад ахаач. Залгангууд нь хаяа уцаа авчичи заа юу. Харин тийм. Дээрээс нь чи ингээд айгаадах юм бол халамцууч гэсэн айгаадах юм бол ингээд нэг тийш ингээд төвлөрж байгаад ярьчих заа. Байна гэж. Тэгэхээр бас болд юм уу? Тэгэхээр болд штэ. Анаа чи бас оюутан багтай халдаг байсан штэ. Тэгээд манай найз заач өгсөн байхгүй. Яг нэг газар л юм төвлөр харчдаг байхгүй. Оо тийм. Зүгээр одоо хичээлдээ хийхэд болдог заа юу. Аня энэ таны нүү түрхтэй тос. Пүүе. Анагийн дүү чи ямар ихийг авсан юм бэ? Марал тослоосоо. Савлгаан томроод ийм болцсон юм байна. Тэгээ би танд бүр хоёрыг авчлаа. Ямар гоё юм бэ? Энд чинь айгүй хэрэгтэй байхгүй. Одоо энэ гадаа чинь хүүтрээл дээрээс нь одоо ингээл эрсдээ суур амьсгалтай шүү дээ. Манай монгол чинь тэг март тосоо түрчих юм бол сэвх нөсөө толб болов арьсаа чинь аймаас хамгаалдаг байхгүй. Тэгээ та ингэ түрхэдэг Тийм юм. чи ч гэсэн түрх мэн. Тэгэл та тэгвэл.